За түүний арга барилыг эзэмшсэн урлагийн төлөө зүтгэх шавнар нь олон байсан юм а. Тодорхойлбол 6:50, 3:30 ерхийлэгчийн туслах, аав киноны зохиолч, найруулагч Инхталай, за мөн шүн дундын гэрэ хамгийн сайхан киноны найруулагч Батцорог, Мил кино компани бүтээсэн Микроны босс, ээжиндээсэн ээж нь надтай гэрлэж, Медийн Улаанбаатар кинонд дээр ажилласан Лавг Жаргал, мөн удахгүй нээлтээ хийх тайг киноны найруулагч Ууган Бат гээд кино урлагийн салбарт өөрийн өнг төрхийг тодорхойлж аваа олон сайхан уран бүтээлчд багтаж байгаа юм а. Иймхүү шавнар нь түүний үлсийг үргэлжлүүлэн кино дэлгэцийн салбарт өнг нэмж байна. Багшийнх нь хэлсэн заасан бүхэн нь тэдний уран бүтээлийн хөтөч болдог гэдгийг хэлж өгсөн юм. Инх чаргал өгшийн онцлог нь зохиол ойлгох чадвар байсан гэж шавнар нь дурсаж байна. Жүжигийн зохиолуудыг даа ялангуяа унших бол үнэхээр залхуутаа санагдав. Тэгээд гэтэл ямар гүн үнзгий агуулгатай юм байдаг. А зохиолыг хэрхэн задлах, зохиолыг хэрхэн сонирхолтой болгож одоо олонд хүргэх юм аргууд байдаг. Зааж сургаж өгсөн. А тэгээд олон сайхан шавнырыг л одоо Монголын урлагт бэлтэж өгсөн. Тэгээд бид нар багшихаа үргэлжлэл бидээс хойш бас багшаас мал сурсан эрдүүл цааш нь бас багшаас нь сурсныгаа чадхаа дараал бас өөрийнхөө хэмжээнд хүмүүс төргөн гэж боддог. Уулзалтад түүний хамгийн анхны төсөлтийн шавнараас эхлээд утган шавнаар нь хүрэлцэн ирсэн мэллээ. Түүний дунд найруулагч Хүслоотор, Монголын үндэсний олон нийтийн телевизийн найруулагч Инхтөр, найруулагч Инхтлаа гээд 1994-с 2009 он хүртэлх төсөлтийн үе үеийн төлөөллөд ирсэн байсан юм а. Түүний тухай шавнар нь дурсахтаа урлагийн салбарт зөв хөрөнгө оруулалт хийсэн баян хүн юм гэдгийг онцолсон юм а. Найруулагч Инх Чаргал кино урлаг гэхээсээ илүү телевизийн салбарт илүү хувь нэмрээ оруулсан хүн юм байна. Анх би чинь 2005 онд 10 жил төгсөөд жигжтэй нэрмэст кино урлагийн дээд сургуульд элсэн орсон. Элсэн орж анх эхэлж байгаад жүжигчний мэрэгчлэр шалгалт өгч байлаа. Тэр үед багш маань намайг хараад чи бол жүжигч юм биш байна. Чиний одоо цааш тий чи ирээдүйд бол найруулагч болох хэрэгтэй хүн байна гэж одоо анх багш бит хоёр маань уулзаж очирж багш авийн барилга барьж байлаа. Тэгээ өнөөдөр ингээд багшийнхаа энэ гэгэн дурсгалыг хүндэтгэсэн энэ сайхан өдөр өрсөндөө төүлэх баяртай байна. Монголын бүх телевизэд ажиллаж байгаа найруулагч нарын багш нь гэж хэлэхэд хэлцдэггүй юм. За тэр хүний шав гэж дуудаж яваада баярлагдаг, бахархдаг олон шавнар нь ийхүү нэг дор цугласан юм аа.